Тус компаниас иргэдийн цахилгааны төлбөрээр 2000 төгрөг нэмж авахар болсон зарын дагуу тодруулах мэдээлэлтэй тус хурамжийн хогны 2000 төгрөгийн хурамч гэсэн иргэдийн ойлголт ташаа бөгөөд цахилгаан хэрэглэгчний хэрэглэж байгаа суурь хурамжуулахыг хэлж байна. Эрчим хүчний зохицуулах хороноос энэ сараас эхлэн иргэдийн цахилгааны төлбөрийн хурамч дээр нэмж 2000 төгрөгийг авах шийдвэрийг гаргасан байна. За тэгэхээр бас хоёр телевизээрээс 2000 төгрөгийн хурамч авахар болсон гэсэн юм зар явж байгаа. Тэгэхээр иргэд бас энэ талбаас саналуд иргэлсэн юм аа телевизэд. Тэгэхээр энэ ямар өчтө 2000 төгрөгөөр сурахар болсон бэ? Энэ эрчим хүчний зохицуулах хорооны 2015 оны 7-р сарын 6-ны өдрийн тариф батлах тухай гэсэн юм тогтоомж гэсэн юм анаад 7 сарын 25-ны өдрөөс эхлэн баян нөлгөө хувьд ус цахилгаан зүгээр өсвөлжээ компаниуд нь. Суур хураамжлах 2000 төгрөг айл өрхийн сарын суур хураамж. Одоо нэг холбоо чамдан өвсөд нэг мөрлөд байгаа шүү дээ, тийм ээ. Энэ ямар ч төлө суур хураамж гэхдээ юу яадаг гэхдээ энэ ард түмэд ойлгуулж хэлэхэд одоо чамдан өвс гэхдээ одоо карантин нэгт карантин нэгт суулцахд бэлэн байгаа, тийм ээ. Холбоо гэхдээ одоо харилцаараа аваад залгахад уцаахад уцаар шууд залгахад бэлэн байдаг гэдэг чинь одоо манайх утсан. Ямар нэгэн хэрвээ төлбөрийн маруун уу ямар нэгэн гэрээ мэрээ хийгдэг өсвөлт үед бол хэрэглэгч эрчим хүчээр хангахж байгаа нөхцөлд унтраалгад ах тогтчин бэлэн байгаа гэсэн юм шиг суур хураамж үзээс ингээд авахж байгаа. Цаанаас нь энэ бүр яг дээрээс яригдээд энэ суур хураамж гэдэг юм яригдээ яваад байгаа гэсэнтэйд хань саяхан батлагдчихсан нэг юм байлээ. Тэрийн бичгэн дээр байгаа энэ томцод бичгэн дээр айлхын суур хураамж тарифта юун зарцуулж байна? Энэ угсаа тэгэхээр компаниуд ажиллагаа зарцуулагдал цаашаа төлөвлөгдөх мөнгөнд зарцуулагдчих байх л та. Тэр нь юм штэ. Одоо бид нар Орсын улс 108 төгрөгөөр авчихсан. Одоо дахиад нэм бичсэн. Одоо тэр санал дахиад ирэгөө нэ. Тэгээ баруун хүсэс гэсэн одоо цаана үнэн юм гэж байгаа. Бид нар 100 хэдэн төгрөгөөр авчихад хариугч байгаа. Дараа тэр гээд 80 одоо 86 төгрөгөөр зарж байгаа штэ айл өрхт тийм ээ. Тэгэхээр бид нар алдагдaltaа ажиллаж байгаа нэ гэсэн. Тэгээ тэр нэг хүснэ гэх хүсэлээс Баруун аймагт эрчим хүч нийлүүлдэг компаниуд үн тарифаа нэмэх хүсэлт гаргасан бөгөөд эрчим хүчний зохицуулах хороо хурлаараа хилцэж үн тарифыг нэмэхээр болсон байна. Тодорхойлбол баруун хүсийн эрчим хүчний систем уус цахилгаан түгээсүүлжээ, ховд цахилгаан түгээсүүлжээ, баян нэлгийн амгийн цахилгаан сүлжээ компани болон дөргийн усны цахилгааны станц компаниас баруун хүсийн хэрэглэгчдэд борлуулах нэг нэмэх хүсэлт гаргажээ. Ховд ус баян нэлгийн аймагт 1 кВт цахилгаан эрчим хүчний үнийг айл өрхөд 86.8 төгрөг, үйлдвэр аж ахуйн нэгж байгуулгад 124.2 төгрөг, албарлах боловсруулах үйлдвэрийн төлөх тарифыг 151.6 төгрөгөөр худалдан авдаг байсан бол эрчим хүчний зохицуулах хорооны шийдвэрээр 8.5 мөнгөөр нэмэхийг баталжээ. Энэхүү тарифыг 7-р сарын 25-ны өдрөөс өмнөж эхлэхээр болсон байна. Гадуур ус одоо цахилгааны үнийг нэмэгдэх чинь гэсэн шуум явж байгаа л да. Ер нь хэдийгээр ус нэмэгдэх юм болоо. Ингээсээр ер нь мэдгэлэрсэн. Энд бас нэг 7 сарын 11-ний өдөр бас нэг юм тогтоол байна л да. Алт өрөөсөө баруун хүсийн нэгдсэн сүлжээнд толбогдсон хэрэглэгчдийн дэмжих тариф гээд 8.30 мөнгөөр айл өрх олон газрыг нэмээ гэсэн юм бичсэн. Тэгээд 7 сарын 25-ны өдрөөс мөрдөж ажиллаа гэсэн юм. Тэгэхээр одоо энэ сараас эхлээд айл өрх олон газрууд 8.30 мөнгөөр ус дахиад нэмэгдэх юм байна. 7 сарын 25-наас гэсэн үг. 7 сарын 25-наас ч одоо 8 сарын 1-ний айл өрхтийн бичлэлт нь эхэлж байгаа л даа. Тэгэхээр бас 1-р сэргийн бичлэлтээс 1-ээс 4-ний хооронд хийгддэг байсан. Одоо бас 1-р сэргийн бичлэлт хийгдэж байгаа. Энэ цахилгааны үнийн нэмхийг бүлэгдэж байгаа гэсэн үг. Үгүй энэ юм байна. 25-ны өдрөөс нэмгээд ирчихсэн. Тэгээд 1-р сэргийн бичлэлт хийгээд одоо бичлэлтээ бол одоо энэ суур хураамж оруулахтай холбоотой. Манай програмд шинжилгээ хийж байгаа. Тэгээд хотоос өөрсө програмын компани шинжилгээ хийж байгаа. Тэр програмтай холбоотой програмын эрх нэгт өдрөөс програмын ашиглалтанд орох байх. Тэгээд энэ суур хураамж оруулаад өөрсө айл өрх төр бичлэг хийх юм бол тэр суур хураамжийн давх нь юм гэдэг юм. Тийм учраас тийм. Тэгэхээр эрчим хүчний зохицуулах хороноо одоо тогтоол гарсан байна. Эрчим хүчний цахилгааны төлбөр нэмэх гэсэн. За энэ тэгээ хэдийнээс хэрэгжиж эхлэх вэ? Эрчим хүчний зохицуулах хороноо тогтоол 2017 7 сарын 10-ны 210 доллар төлгөс байгаа. Тариф батлах тухай гэсэн. Энэ баруун бүс нэмэгдсэн бол энэ нэм энэ бол ингээд тогтоолд нэг хөр их хуваар ажиллаж байгаа л дээ. А
алтай үйлээс баруун бүс хэмжээний боломжтой хэрэгтэн сервэгт хэмжээний хүчийг дэмжих тарифыг 8.3 төгрөг киловатт тооцох гэсэн байна. Тэгэхээр тэгэл чадлын тариф тооцох гэсэн бас байгаа юм. 7 сарын 25-нд хэрэгжилж байгаа. Тэр ч хугацаа. Одоос мөрдөхөд эхэлсэн тийм. Тийм. Ямар шалтгаанаар бас нэмэгдэж байгаа вэ? Ер нь эрчим хүчний үн тариф баг үйлдвэрлэснээс бол баг үн тариф явагдав. Тэгвэл нэмэх гэдэг шалтгаанаар бид нийгэмд гэдэг шалтгаанаар нэмжээ гэдэг юм шинсаас нэгдэхээсээ илүү бодит байдалд нь бид эрчим хүчний бодит тарифт хөрөхөд л явж байгаа. Бодитоор бид эрчим хүчийг 200-150 төгрөг үйлдвэрлэж байгаа. Буцаад эрчим хүчийг бид баг тарифаар, хямралын тарифаар ард түмэнд үйлчилж ирсэн баг. Энэ бид нар одоо засаглын нийгмийн үйлдвэрлэл бодит тарифт нь яг чи үйлдвэрлсэн эрчим хүчийг үйлдвэрсэн шигээр нь тараахад бол манай эрчим хүч ашигтай байгуулсан. Учир нь тэгж явж байгаа. Орос улсаас хэдний өрөө хөдөлгөлт хийв? Яг эргэтийн хар зэрэг хэдний өрөө хүрчээ? Орос улсаас 2 төгрөг 2 өрөө 85 копек. Эсвэл одоо 40-аар болоход бол 100 гаруй төгрөгөөр авч байгаа. Хэрэглэгчтэйгээр хар зэрэг 84 төгрөг 84 төгрөг 24 мөнгөөр л тасч авчихсан шүү дээ. Энд дээр бид нэр энэ үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын хүмүүсийн ажиллаж байгаа цалин цав нэмэгдэнэ. Төрхөн бодит таацсан 2 үеийн зөрүүгээр явуулж байхгүй. Тэгэхээр бидний үйл ажиллагаа зардлуудсан бас нэмэгдэх хэрэгтэй. Тэгээд тээр нь зөвхөн бодит үнэлт бол бас 20% төгрөгийн зөрүүтэй. Тээр нь үйл ажиллагаа зардал нэмэгдэх юм бол тэгээд 40% төгрөгийн зөрүү гарчлаа. Мөн аж ахуйн нэгж байгууллагаас чадлын терапийн үнийг тооцож ахуурсан байна. Энэ нь цахилгаан эрчим хүчний оргилын ачааллыг бууруулах зорилготой чадлын терапийг тооцсон 9400 хүрээнд жохор болсон юм байна. Чадлын терапи бол одоо бид нар аж ахуйн нэгж хэрэглэнэ. Зөвхөн айд үртэл хэрэглэхгүй. Тэр нь яа гэвэл оргил ачаалл гэдэг бид нар өглөөний 7 цагаас 10 цаг болчих. Өглөөний 7 цагаас өглөө 10 цаг болчих бол бид оргил ачааллыг хийдэг. Тэр яа гэвэл хүн болгон бусд, хүн болгон ажилтай хонд бол цайгаа шавдаг. Хүн болгон одоо бүх юм залуудыг тэр үеийг бол оргил ачаалл гэж нэрлэж байгаа байхгүй. Орой бол орой нөгөө хүмүүс гэртэ очиод цайгаа чана, бүгдээр ажилласаа буугаад хоолоо хийж идэнгээд ингээд бүгдээр хэрэгэлдэг бүх хүмүүс зэрэг билетгээ залгадаг, бүх төлөвлөл залгадаг. Аа бүх үйлчлүүд нөгөө дугаар станц нь нөгөө одоо хүмүүсийг гэртэ авахдаа нөгөө сайн дугаар өгөхөд бол тэрийгэ залгадаг. Бүх юм ингээд нэг цаг давхцахыг одоо бид нар тэр давхцлыг давхцах юм бол тэр бүх хамгийн өргөд ачаалал шатал авах хэрэгтэй. Тэрийг бид нар бууруулах юм бол цалин тариф хэрэгжүүлж байгаа. Тэрний яг үүгээр цалин тариф хэрэгжүүлснээр тэр оргил ачааллын хэмжээг бууруулж өгдөг ёстой л да. Тийм учраас цалин тариф болоод зөвхөн аж ахуйн нэгтэй хэрэгжүүлж байгаа. Айл өрхтөл зэрэг хэрэгжлэхгүй байна. Эдэнс хямралтай байгаа үед цахилгааны төлбөр 8.3 мөнгөөр нэмэгдэж суур хураамж 2,000 төгрөгийг авах болсныг иргэдийн амьдрал хүндхэн тусахыг иргэд хэлж ирсэн юм аа. Үүн ч одоо нөлөөлөх гэдэг ажилд орлоготой юм чадаа сөхөрсөн шүү дээ. Хичээл байгаа шүү дээ. Тэгээд цахилгаанч ч бичих нь хандаж эхэлэх юм уу? Гэхдээ тэгэл холны жишгийг л байгаа шүү дээ. Олонгийн санаа л юм. Хүндийн хууль нь гарч чахаруу тэгэл өгөхөөс. Хуулийнхаа юм байнгнес татчих. Гэхдээ зин прогиж хэлж бас болохгүй хаалт. Тэдийн зас гэмэрч чанаж хаасайг л байгаа шүү дээ. Сталиал тал нь бол бүжиж л яст. Бид нэс одоо 60 гэдээр төлдөг үлээ. Тэгэхээр чи бас л хүнд тусаад байгаа шүү дээ. Одоо 80 гэж болж байгаа юм. Тэгвэл нилээл хүнд тусан да. Бид нэс бас төрийн хэдэн ягаач хөөхтүүдтэй зээлээд аваад өвчгэн тэгээд амьдралд хөөхтийн найр хуримч хийх үсэ гэдээ аваад өвчгэн тэгэхээр чи одоо төрийн хэдэн мөнгө чи хаанаач хөрөхгүй шүү дээ. Гэхдээ энэ одн л нэмэн байна гэж яхад бодж илсэн л дээ энэ дээ. Яахлаар нэмээд өгд юм басаа гэх. Боддох тэр нэмээд эмэргүүл юм шиг санагдаад байна гэдэг. Оо цогцолхон хамаагүй гэж нэмэгч орж игээл байхдаа бид нарт бас хэцэл дээ бас. Одоо цогцолхоны төлбөргээл нэмэгдэл байна гэсэн амтлан амдэрлүр болчих үед тэмэрлийн үед бас хэцээ нэг талаар хөвчөж байгаа шээ.
болж байгаа үтэрийг нэг байрлалтанд тогтоолдог бүрэл. Гоо яг байж байгаа нэгэл жоох жоохор нэмээд байдгаар чинь тэгэл. Кемрэл дээр бүр кемрэл болно шүү дээ. Амьд ардтам дээр амьдрлаа дуусч байгаас. Нэг төрөөр хоёр төрөөр идэх тахлаа бол хийж шүү дээ. Цалханы энэ төлөөр нэг цэцэл байна нэрэ. Хүүхдийн мөнгөр амьдчих юм байна. Аз тохгүй байгаа. Өмнө нь бас хөрөлт орсон нэмэгдсэн байна. Захта сая яваадсэн чинь. Би зөв зөвсөд гэрээт газруудаа харилцаж ярилцаж болсон. Гэрээг нь зөв хийж хүмүүстэй бас наастад хандж бас ярьж өгөх зүгээр шүү дээ. Одоо оюутнууд явах цаг нь болсон байна. Төлөөр нэмэгдсэн. Цэцэл амьдчих. Баран бүсгийн цахилгааны эрчим хүчний хэрэглээний 77% нь орц олонуусаас, 3% нь бүгд найрамдах хэдэд ард усаас тус тус импортлсон цахилгаанаар, 20% нь дөрвөний усан цахилгаан станцын үйлдвэрсэн цахилгаанаар хангагддаг. Орц олонуусын импортын цахилгааны үнэ болон валютын ханшилснаар импортоор худалдаж авсан цахилгааны нэгжийн үнэ сүүлийн 2 жилд 50% нэмэгдэж тус систем их хэмжээний санхүүгийн алдагдлаа ажиллаж байгаа юм байна.